Загас, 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 загас. Загас барьсан юм уу? Сүүлдээ аймар өрөвдөлтэй те. Наа чи одоо яагаад өгцөн болсон энэ доор. Ялч цаад талдаа гармаар юм байна уу? Загас яасан бэ? Загас яасан? А, тийм үү? Өгтлээ алхлаа. Загас байхгүй нь уу? Оо, яах вэ? Одоо яах юм? Ордоос дунд хороос гаргачих. Аа. Ой. Ой. Энэ жирг. Одоо энэ ингээд дуугараад аймар тэнэг. Одоо ингээд санжраа л юм. Энээс нь сэргийлээд авчир ороо. За, бүгдээрээ яг өнөө ширүүн бор авах нь шууд явах юм яг уу. За, алба дээр хөдлөө. Локо хөдлөө. Ямар гоё тунгалаг болсон те уг нь. Ийм тунгалаг болсон юм шүү дээ. Тагаа л яваарэ. Аа, алба дээр хөдлөө. Сэнгээн дагуул намыг. Бамбарыг дагуул. Мага. Бамбарыг дагуул. Амыг гэж. Одоо би цэгийг дагуул намыг гэж. Бамбарыг дагуул самыг гэж. Бамбар ахыг дагах юм бол бид нар шөнө очих юм шүү дээ. Бамбар. Тийм шүү дээ. Тийм шүү дээ. Би тэгсэн чинь маргаашийнх нь нараа ирлээ. Юу? Damn. Энэ бодвол зөв л ах те энд яг чуу манайхаа. Яг энэ энд хүн зүг. Энэ талаар ингээд аялаа. Энэ бол бараг бандах юм шүү. А, бамбар хэлээр гарч. Гараа харуулчих юм аа. Гараа шууд ирчих. Бас аймар гоё юм. Наа чи 12 цаас юм шиг. Оо, за одоо бандаж бандаж маа. Жоохон дээшээ явуулгаа юм шиг байна. Одоо чиний 10 хоног тэрний албанд байсан чинь одоо гарна шүү дээ. За, зогсчээ. Барайч. Энэ цаашаа. Юу ясаа бодолтой. Биш их баг. Би тав шиг яваа. Бамбар дээр би тав шиг алдсан юм. Би тав шиг яваа. Аа, байж. За яа! Байж авчлаа. За, тэгнэ тэгнэ. Хүй хайч бэ? Зувтчихсан шиг. Оо, энэ төвдөн гэж байгаа даашаа ирж өгөх юм байна. Яа, бас Төрүүлээ орчдөг нас ой таавчиг аваа очиж явчих. За, зовлонгийн түргэн дээрээ хурдан гар. Хөл нь ядчаа даахаар чи амар өвдөн шүү дээ. За яа. Эр хүн зоригтой бол За, юу таач чацгаас яриад үгүй зоригтой бай. Гэхдээ яг яага явахгүй байгаа гэдэг үгүй. Эрка, чи гоё бичлэг хийлгэнэ гэсэн чи бандагч л гараад байна. Манай хүн өөрөө таач хүмүүсгүй гэдэг байгаа байхгүй юу? Андаа зоригтой байгаараа. Сэтгэлтэй очиод таач хүмүүс. Урагшаа. Эрка гоё хүн юм биш нарийн. Шалгуу. Гоё хүн. Тэр надад энэ үү? Харин нөө бүгд Яг хангаан нутагтаа болохоор хамгийн үдшинтэй хамгийн Тэр. За, миний өмнө эгийн гол гэж байна. Маш гоё. Тэгээд маш олон арилжаачд болвол хэн нь их мөнгө олох вэ? Бид нар энэ удаад хэн нь амьд үлдэх вэ? Хэн нь яг survive хийж чадах вэ гэдэг дээр бүгдээрээ үзлээ. Тэгээд мэдээж бүгдээрээ багаараа чадлаа. Бүгдээрээ яг энэ challenge-ийг давсан. За, сүүлийнх шүү. Сүүлийн shot. Манайх жоохон ингэж камеранд яаж барагдах вэ хэдүүлээ гэдэг. Зүгээрээ. Зүгээр урагшаа сууж үзье. За. За. За шид. Эндээс хойш яг энэ За нэг 5 6. Яг энэ дээрээс яг гол даваад. Дээш явсан. Энэ том байна уу? За энэ аягүй гоё явна шүү. Одоо. Нэг. За энийг тоолоорой. За. Өө яг болсон. Ингэ хараа ийм. Дөрөв. Хаач ч юу? Маркос. Нэг. Вау. За одоо зөв юм уу? За зөв юм уу? Чи зөв. За. За. Тэр зөвлөж. Ингэж явтаа чад ингэж Яг яах вэ чи би бас олоогүй л. Хүүхэн амиг байгаа юу? Ингэ. Өө хэд. Ямар ч бас нүдээ даръя. Хорвоо гөвчих нүдгүй болоод юм. Оо тун дажгүй. Ваа. Ганц хоёр шидэж бэлтгэв үү яах вэ? Өө тэгэхээр чинь ботч чинь шуун шаах. Яа. Тун дажгүй. Йой! Байж энэ тоглож байна, энэ тоглож байна. Арай жоохон дээш байна. Яг зүгээр энэ даван гоо. Стоо байна. Альфа хоёроос түр байж байгаараа Альфа нэг гарсан дараа хөдөлгөөнд орно шүү. Аа, Альфа нэг яваад. Энэ баруун талаар мод зураад. Аа, за, тэгээ чигээрээ. За. За, болсон хоёр давчлаа. Хөдөлгөөн бэлтгэв. За, за, за. За, тэгээ зүйл өөр өөр дайруулаад гарч. За, одоо наадаа жоохон нэмээд өгнө шүү Альфа хоёроо. Хаатаа нэмээд өг. За төвөн тэтгэр салгасан. Вот. За. Үгүй дараа. Альфа нэг хоёр хүлээж байгаараа Альфа гурав гаргаад. Болж байна Альфа нэг. Оо за за ахиад дараа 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 зүгээр. Аа одоо болно. Аа одоо түлхүү. Одоо түлхүү. Зөөр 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 зөөр. Оо, гоё гоё. За одоо ийш шууд аяхгүй. Жоохон баруун дараа. Гоё орсон. За. Тэстэ гоё байлаа бүгдээрээ. Сайн байна штэ. Харж гинүү. Олон зааварчлаа штэ. За. Баярлалаа. За гүй. Nice nice. Манайхан мундаг. За мундаг мундаг. Байхгүй. Тэгээд гол гол хүчтэй гэх юм уу юу гэх юм. Гол гол хэцүү шаврнуудаа бүгдээрээ гоё давлаа. Одоо яг эгийн гол дээр очиод загас барих үлдлээ дээ. За аль аль гол загас барьсан бэ? Цэлэнг мөрөн. Дээрэс нь Хужиртын гол, за Тарвагатайн гол руу тэгээ шидэж үзлээ. Одоо бид нар эгийн голоо бараадаад эгийн гол руугаа шидэх гэж байна. Тэгээд эхний хэдэн өдөр загас бариагүй нь учиртай. Яагаад гэвэл бидний төлөвлөгөөнд хэрвээ дансаа шатаавал загасаа шарж иднэ гэсэн төлөвлөгөө байсан байхгүй. Тэгсэн чинь дансаа шатаагаагүй. Ашигтай байгаа учраас загас баригдаагүй байх. Одоо болохоор бид нар challenge маань ер нь дууссан учраас загас баригдчих байхаа л гэж бодож байна. Амжилт. За, баярлалаа. Гоё на бороо ороод энэ үнэр та нар. Ямар гоё юм бэ энэ үнэр та нарыг. Энэ хараа ховлоороо өөр ингэж нааш нааш явчихсан юм шүү дээ. За, энд нэг 2 3 4 5 5. За, тэгээ да. Гэхдээ гоё юм байна. Энэ тал гоё юм тийм гоё. Юу гоё? Энэ тал нутаг гоё юм байна. Гурав дахь удаагийн отоглолт явагдаж байна. Одоо майхнаа галаас очлаа. Одоо тэгээд майхнаа сайхан барьцгаагаад. Эндээ болохоор 2 хоног байгаа. Тэгээд ажиллаад ээж тэ манай залуучууд. Улайцсан байгаа юм. Улайцсан. Намайг оруулж болно. Би бас нэг их ажил хийж байгаа юм. Таман юм мах хийж байна. Маргааш нь тээнгээ мах. Тийм. За, одоо энэ манайхнаа бид нар үүл хийж байна. За, өнөөдөр ингээд хоёр өдөр мөлөө. Болтой болтой. За, голд нь явах уу? Одоо хүмүүс хөнгөө. За, байж үгүй. Яа юм уу? Нэрээ болчихлоо. Усаа нэг зонхой биш. Усаа задлаарай. Аа, за. За, болно доо. За, өнөөдрийн хорхой. Оо, сандал тоо. Оо, тэр ажилд орсон юм бол Өчигдрийн помсын мэдээгийн ашгаар өнөөдөр бид нар хорхой хийж идэж байна. За, 1 2 3. Сара. Nice, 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 nice. Чулуу гэрээ, чулуу гэрээ. Халуун чулуу татах. За, та нэг сайхан амсчих. Тэгээ бид нар эхэлцгээе. Та амсаа эргээ харахад дуусчих байхаа. Хорхой хийж өгч байгаа. Баярлалаа. За, төмсүүдийн энэ Оо, тийш дээ. Юм. За, би махын гоё. Мөлчгөд гоё. Юун дээр суух гоё. Энийг чиний хараа. Одоо ингэж надад ажиллаж Ясаа. За, төмсийн түр энэ авлаа шүү. За, манайхан төмсийн эндээс авах. На эмэгтэйчүүдийн хорхойг энэ хийцэн байгаа шүү. Өө, надаа. Юу? Чулуу. За, чулуу аль нөгөө хавчдаг юм байна уу? Үгүй, чулуу гайгүй. За, баярлалаа. Амстай яг гоё амсал төмстэй авах. Тийм ээ. За, баярлалаа. Маркус бороо. За. За, эдгээр манайхан мунхан хоол дахиад хийцгээе. Дахиад хүлээх юм уу нөө? Дахиад хүлээх юм. За, залуусаа, бид хэдийн хаалт маш гоё болж байна. Одоо бид хэдийн баярын ширээг та бүхэн маань харж байгаа байхаа. Тэгээд бидний энэ 100 долларын challenge-ийн гол зорилго юу вэ гэхээр яг арилжаа хийгээд аялаж чадах уу? Тэр бензинийхээ мөнгийг, дээрээс нь идэж уух юмныхаа мөнгийг хийж чадах уу гэдэг дээр байгаа юм. За, баярлалаа. За, амжилттай сайн. За, манайхан үнэхээр сайн байлаа та бүхэндээ бас. Бас баярлалаа. Маш зоригтой орж ирсэн тий. Зоригтой. Маш зоригтой. Хэн ер нь ингээл ер нь 100 доллараар дансаа нээгээл тий. Ийм challenge ер нь явах юм. Тэгээ яг ингээд бүр алаглал малаглаа бүгдийг харуулна гэдэг байхад ингээд зориглох хүмүүс зөвхөн манай айл багийнхан байна даа. Баяр. Хэзээ хэзээ би байж л ерөөсөө. За мэл. Аа, авцсан уу? Авцаа. Энд. За. За Маркус ма. Лока. 70 70. За манай нэг нууцчууд одоо өөх хэлээгүй нууцлахаар оруулчих. За одоо эндээ сайхан цагаа чамх гээд хохирогныхоо тогоог цэвэрлж байна. Ерөнхийдөө хаалт маш сайхан боллоо. Одоо бид юу лээ? Mobile Legend-ийн аваргаа шалгаруулна. Хоёр баг тэнцсэн байгаа. Өнөөдөр хамгийн сүүлд аль нь ялах вэ шийднэ. Тийм байна. За тэгээд дараагийн vlog оор уулзцгаая..